Орой мэдээлэгчтэй онцлог цаг мэдээллийн хөтөлбөр Уранга аймагт болсон мэдээлэлээрээ та бүхэндээ хүрч байна. Намрын мод тарих өдөр 10 дугаар сарын 12-нд зохион байгуулагдлаа. Мод тарих өдөрт 10 сумын 500 гаруй иргэд хамрагдаж, хавар тарьж ургуулсан мод бутандаа цэнэг услага хийлээ. Жил бүрийн хавар намар бүх нийтээр мод тарих өдрийг зохион байгуулдаг. Энэ жил буюу 2019 оныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтчлт ногоон байгууламжийн жил болгон зарласантай холбоотойгоор зорилттой жилийн хүрээнд аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар 10 сумын засаг даргын тамгийн газартай хамтран төрийн албан хаагчдыг хамруулан хаврын мод тарих өдрөөр хумбовсо цэцэрлэг түрээлэнд улиас шинс зэрэг модыг тарьсан. Төрийн албан хаагчдын тарьсан мод 60-аас 100% ургалттай байна. Намрын мод тарих өдрөөр төрийн албан хаагчид хавар тарьсан модоо услаллаа. Тэгвэл ногоон модыг дэмжих жилийн хүрээнд 10 хотод тэгвэл 9 га газар бол шинээр одоо гас ялгаараа ногоон байнуустай болсон. За энэ хаврын мод тарилтаар төрийн албан хаагчдын хүчээр за энэ хумбуусо цэцэг түрээлэн за ногоон төглийг бас тийм ээ төрийн албан хаагчд маань өөрсдөө мод тарьсан. Тэгээд ургалтын хөв бол ер нь улиас мод бол нэг 90% ургалттай байна. За нарс шинс гэдэг бас мод нэг тарьсан. За энэ ургалт мод нэг 60% байгаа. Тэгээ өнөөдөр намрын мод тарилтын өдрөөр бол намрын одоо цэнэг услаагаа төрийн албан хаагчид хийж байна. Хаврынхаа өөрсдөд мод тарьсан. За үндсэндээ аймгийн хэмжээнд бол нэг 70 мянган модыг тарьсан. Мод одоо ботлогор бол за 10 хэрэг хэмжээнд үндсэндээ 50%. 30 мянган мод бол тарьсан. Тэгээд өнөөдөр бид хүн одоо намрын мод тарилт тэгэхээр ер одоо бас манай төрийн албан хаагчид маань хавар тарьсан модоо усалж за мөн догшроогийн цэвэрлэж намрынхаа одоо цэнийг услаагаа бол хийж байна. Тэгээд өнөөдөр төрийн албан хаагчид бол идэвхтэй оролцож байна. Цэнэг услага гэдэг нь намар хийгдэх ёстой чухал услага бөгөөд өвөл бат бөх байж хавар эрт ногоороход чухал үүрэгтэй услага гэдгийг албаны хүн онцолж байна. Зөвхөн цэцэрлэг түрээлэнгийн мод бут гэлтгүй. Айл өөрөх албан байгууллагууд цэнэг услагыг хийх шаардлагатай юм. Мод тус бүрийн онцлог ургалтаас хамаарч цэнэг хийх усны хэмжээ харилцан адилгүй байдаг. Энэ өдөр мод бутаа усалсан төрийн албан хаагчид мэргэжлийн хүнээс зөвлөгөө авч өөрсдийн модондоо дохирсон цэнэг услагыг хийлээ. Энэ одоо энэ 10 сарын 5-аас 10 сарын 25-ны хооронд одоо ерөнхийдөө намрын мод тарих өдрүүд явагддаг, хийдэг. За энэ үеэр гол хийдэг одоо энэ модонд хийдэг арчилгаа бол энэ цэнэг услagaаны асуудал байгаа. Энэ цэнэг услага ямар учиртай юм гэвэл одоо манай Өвөрхангай аймгийн төв энэ 10 хайр хот шиг энэ дулаан хуурай уур амьсгалын хувьд ийм хуурай шиг газар энэ намрын цэнэг услага бол энэ модыг одоо эх жил өвлжилтэнд сайн бэлтгэж одоо амжруулж хавчуулдаг ийм гол арга нь одоо энэ намрын цэнэг услага байгаа юм. Цэнэг услагыг одоо энэ 10 сарын 5-аас 10 сарын 20 хүртэл одоо энэ хугацаанд л хийнэ. Одоо хөрс хөлцснөөс хойш хийх юм бол одоо нөгөөх маань услага болохгүй. Тэгээд энэ цэнэг услага бол яг энэ 10 сар хугацаанд ингээ зөв хийж чадах юм бол эрх хавар одоо мод маань эрт ногоорч ургана. Нөгөө талаар энэ өвлжилт нэг биологийн хаталт өгөхгүй. Энэ өвлжилтийг даах хамгийн сайн одоо бэлтгэл ажил болдог юм аа. Энэ дээр одоо анхаарал манай иргэд хашаандаа тарьсан мод, за нийт эзэмшлийн талбай тарьсан моднуудаа одоо ялангуяа одоо шинэ сүүлийн 1-2 жил тарьсан модонд бол энэ намрын цэнэг услагыг маш сайн хэрэгтэй. Нэг модонд одоо дор хаяж одоо 50-аас дээш усыг зайлшгүй хийж услах хэрэгтэй юм аа. 2019 оныг тогтчлт ногоон байгууламжийн жил болгон зарласантай холбоотойгоор 10 ихэр хотын хэмжээнд 34995 ширхэг мод бот шинээр таригдаж ногоон байгууламжийн талбай хэмжээ 9.3 гагаар нэмэгдсэн байна. Мөн төрийн албан хаагчид 4.1-11-р хорооны тоглоомын талбайд 120 орчим мод шинээр тарилаа. Мод тарих өдрийн арга хэмжээнд 60 гаруй байгууллагын 500 орчим төрийн болон хувийн хвшлийн ажилтан албан хаагчид оролцлоо. За бүх нийтээр мод тарих намрын өдрийн хүрээнд яг энэ хумбовсо цэцэрлэг түрээлэнд нийтдээ төрийн болон төрийн бус байгууллагын 50-аад байгууллагын 500 гаруй орчим албан хаагчид өнөөдрийн хувьд одоо мод бутныхаа намрын цэнэг услагыг хийгээд өвлжилтэнд бэлтгэх ажлыг хийж байна. Энэ хумбовсо цэцэрлэг түрээлэнд нийтдээ бол хаврын тарилтаар 3000 орчим мод бут тарьсан. Тэгээ энэ мод бут маань бол ерөнхийдөө бараг 100% ургалттай ургасан байгаа. За тэгээ өнөөдөр бүх мод бутныхаа сайхан тоогоог цэвэрлээд услага ажиллагааг нь хийгээд өвлжилтэнд бэлтгэх ажлыг зохион байгууллаа. Хуурай уур амьсгалтай манай орны хувьд мод бот тарих нь эрүүл цэвэр амьдрахын эхлэл болдог. Тийм учраас 2019 оныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтчлт ногоон байгууламжийн жил болгон зарласан нь цаг үеийн олсон зорилт гэж үзэж байна.
Хаврын мод тарих өдрөөр төрийн албан хаагчид болон иргэдийн тарьсан мод бутны урагт сайн байгаа төдийгүй цэник усталгааг хийснээр мод эрт ногоорч ургалтын явц нь түргсэх юм. 2019 оны мод тарих өдрийн арга хэмжээ үр дүнтэй олныг хамарсан ажил болж өндөрлөлөө. Дараагийн мэдээллийг хүргэж байна. 2019 оны Хөөмийн улсын авраг шалгаруулах тэмцээн Өвөр хангай аймагт 2 өдрийн турш болж өндөрлөлөө. Тус тэмцээнийг Өвөр хангай аймгийн хөгжим драмын театрт зохион байгуулсан юм. Энэ удаагийн тэмцээн Өвөр хангай аймгийн Хархан 7 сумын Харьяат, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сэрхний зул сарын нэрмжит олон зохион байгуулагдлаа. Монгол үндэстний өв соёл өөх түүхийн нэг соёлын томоохон өв болоо Хөөмийн урлаг юм. Энэхүү урлагийг хөгжүүлэх, залуус хойч үедээ таниулах, Хөөмийн урлагаар хичээлдэж буй иргэдийг чадваржуулах үүднээс жил бүр Монголын Хөөмийн холбооноос зохион байгуулдаг Хөөмичдийн улсын уралдаан энэ жил Өвөр хангай аймагт зохион байгуулагдлаа. Энэ жилийн Хөөмийн улсын авраг шалгаруулах тэмцээн Өвөр хангай аймагт зохион байгуулагдсан учир нь Өвөр хангай аймгийн Хархан 7 сумын унган хүү 90-ад оны Монголын сайхан залуу нэрт Хөөмич Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Зулсаар ахсны мэндэлсний 45 жилийн тохиож байгаа юм а. За манай Монгол Хөөмийн холбоо үүсгэн байгуулсан 20 жил хойгогдож, за Монгол улсын нэрт Хөөмич Зулсаар ахсны 45 насны ойг угтаж, одоо Өвөр хангай аймагт анх удаа энэ уралдааны зохион болж байна. За зар манай маш өргөн сар хүрээнд хараад, за Өвөр Монголоос одоо 4 Хөөмич ирсэн. За 10 гаруй аймагаас одоо хүмүүс хөрцөлсөн байна. Жишээлбэл одоо Говьалтай, Баянгорд, Хөв аймаг, Гойсөнбүр, Хинти, Хөвсгөл зэрэг одоо 10 гаруй аймагаас хүрэлцсэн ирсэн байна. За энэ уралдаанд бас 2 эмэгтэй Хөөмч оролцсон. За нэг нь бол Хот аймгийн Чандам сумаас оролцсон. Нэг нь болохоор Өвөр Монголын Өдөс хорноос оролцсон байна. Нэрт Хөөмич Сэрхний зулсаар ахсан нь 15 настайдаа Өвөр хангай аймгийн хөгжим драмын театрт бүжигчнэр орж ажил амьдралынхаа гарааг эхлүүлж байсан. Тэрээр хөөмөлөх, морин хур тоглох, бүжиглэх авьяастай хүн байж нутгийнхаа нэрийг Монгол орон даяар гаргаж байсан хосгүй авьяас бэлэгт хүн юм. Түүний энэ их авьяас бэлгийг хүндэтгэн 2019 оны Хөөмичдийн улсын уралдааныг түүний ажил амьдралын гараагаа эхлүүлж байсан Өвөр хангай аймгийн хөгжим драмын театрт зохион байгуулж байна. Мөн Хөөмичдийн улсын уралдааны шүүгчээр түүний хөө жүжигчин дуучин Батсанаа ажилласан. За өнөөдөр бол даав минь нэрмжит одоо тэмцээн боллоо. Тэгээд энэ тэмцээнийг одоо зохиож одоо зохион байгуулсан хүмүүс болон оролцсон, хүндэлж оролцсон хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Одоо яг энэ театраас ер нь гараагаа эхэлсэн. Анх бүжигчнэр ороод тэгээд 7 дугаар ангийн хүүхэд байхдаа тэгээд одоо авьяасаа шалгуулад тэгээд хот руу одоо чуулгад ажиллаж одоо тэгж эхэлсэн байгаа. Тэгээд бүжигчин ер нь аягүй олон юм хийдэг хүн байсан. Тэгээд Хөөмичин, бүжигчин, жүжигчин хүн байсан. Миний хувьд бол одоо мартагдахааргүй аягүй гоё зүйл боллоо. Өвөр хангай аймагт анх удаага зохион байгуулагдж байгаа Монголын Хөөмичдийн уралдаан их онцлогтой болж өндөрлөлөө. Тэмцээнд Өвөр Монголын урт эцэг орноос 3 Хөөмич ирж оролцсон бол Завхан, Увс, Хөвсгөл, Дундгой, Говьалтай, Улаанбаатар, Баянгорд, Сэлэнг зэрэг аймагуудын авьяаслаг 20 гаруй Хөөмичд 3 хамтлаг оролцлоо. Тэмцээн 2 шатны шалгаруулалтад явуулаа. Эхний шатнд Хөөмичд хөгжим болон микрофонгүй хөөмөлсөн бол 2 дугаар шатнд мэрэгжлийн тоног төхөөрөмжөндөө бэлтгэсэн номероо үзүүллээ. Манай нүүдэл шамдлагын хувьд бол одоо улсын чанартай 4 дахь уралдаанд оролцож байна. Ховдын олон улсын нэрмжит 4-5 дахь уралдаан Гран При шагналтай. Мөн Өвөр хангай аймагт одоо дахиад уралдах гээд ингээд сойгоод ирсэн байгаа. Тэгээ би өөрийн хувьд бол Завхан аймгийн Баян Хархан сумын Ариат Эрдэнэ очрын Сандагж ав гэдэг хүний шав. Тэгээ хөөмөлөд одоо нэг 8 жилийн нөр үзэж байна. Тэгээд ерөөд хамтлагаараа бүгдээрээ одоо ингээд сайхан одоо Монголын одоо би энэ уралдааныг бол ерөөд улсын чанартай маш сайхан том уралдаан болж байна гэж харж байна. Ягаад гэвэл энэ Монголын өнцөг булан болоос тэгээд Монголын одоо лидер гэсэн одоо өнөө цэгийг тодорхойлж байгаа бүх хүмүүст одоо оролцож байгаа юм сайхан уралдаан болж байна. Тэгээд энэ хөө зохион байгуулж байгаа Өвөр хангай аймгийн засаг даргын хамгийн газар, тэгээ Өвөр хангай аймгийн хөгжим драмын театр, соёл урсгалын газар, тэгээ Монгол Хөөмийн холбоо хамт олондоо бүгдэнд нь баярлсан дарсан илэрхийлье. Би ер нь бол Монгол улсын соёл урлагийн их сургуульд суралцж байсан. Бакалавр, магистраа сургаад тэгээд 15 төгсөөд бол одоо нутагтаа ажиллаж байгаа. Тэгээд энэ удаа бол анх удаа уралдаан тэмцээний мэдээд тэгээд
зорж өөрийгөө нэг сорж үзье. Сорхоос илүү бас олон хүмүүжтгөө уулзаж улам сурах юм олон байдаг. Уралдаанаас илүү тэмцэн гол ашиг юм нь бол олон найз нөхдөдөөс сурах юм олон байгаа. Тэгж зорж ирсэн. Анх удаа Өвөр хангай аймагт ирж байгаа. Хөөмийн улсын авраг шалгаруулалт тэмцээн 2 өдөр Өвөрхангай аймгийн 10 ихэр сумын хөгжимт драмын театрт болж өндөрлсөн юм. Тэмцээний дараа тэмцээнд оролцогчид болон шүүгчид нэрт хөөмөж сэрхний зулсаар ахсны төрсөн нутаг хайрхан 7 суманд очихоор хөдөллөө. Хайрхан 7 сумын ерөнхий боловсролын сургуулийн 1 ангийг зулсаар ахсны нэрмжид болгон Монголын хөөмийн холбоо болон зулсаар ахсны өр хүүхдүүд хаяны жил төрөл төрөсөд дуу хөгжмийн бүрэн тоног төхөөрөмжөөр засаж тогтжуулсан юм. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Өвөрхангай аймгийн хар хорин суманд хөл бөмбөгийн 2 талбай шинээр ашиглалтанд орлоо. Хөл бөмбөгийн талбай нээлттэй өнгөрөх амралтын өдрүүдэд болж өндөрлөлөө. Өвөрхангай аймгийн ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд сүүлийн жилүүдэд улс бүсийн уралдаан тэмцээнд урлаг спортоор тогтмол амжилт үзүүлж байгаа юм. Тэр дундаа багийн спортын төрөл болох хөл бөмбөгийн спортоор Өвөрхангай аймгийн хүүхдүүд улсын уралдаан тэмцээнд дээгүүр баринд тогтмол ортгоо. Энэ нь Өвөрхангай аймгийн 10 ихэр сум 2011 онд хөл бөмбөгийн талбайтай болж хүүхэд залуучууд хөл бөмбөгийн спортоор хичээлэх таатай нөхцөлийг бүрдүүлж өгсөний үр дүн гэж хэлж болно. Тэгвэл Өвөрхангай аймгийн томоохон сум болох Харарын сумын ерөнхий боловсролын 1 болон 2 дугаар сургуулийн сурагчид 2019 оны хичээлийн жилд тус бүр 170 сая төгрөгийн өртгөөр баригдсан хөл бөмбөгийн талбайтай боллоо. Хөл бөмбөгийн талбай нээлтэнд улсын хурлын гишүүн Содотор болон Харарын сумаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдсон төлөөлөгчид сумын удирдлагууд оролцлоо. Өвөрхангай аймгийн ханган 5 сумаас би улсын хурлд сонгогдсон. 5 сумын хэмжээнд энэ жил улсын төсвийн болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар олон бүтээн байгуулалтын ажлууд өрнөж байгаа. Энэ бүтээн байгуулалтын ажлуудын одоо явцтай танилцах, зарим одоо арга хэмжээнүүдийн нээлтэнд оролцох байдалтай явж байна. Манай ханган 5 сумын хэмжээнд энэ жил олон бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэний одоо нэг томоохон зүйл нь бол энэ 2 хөл бөмбөгийн талбай. Хожид суманд бас хөл бөмбөгийн талбай гэдэг манай хойд ханган 5 суманд 3 хөл бөмбөгийн талбай орж байгаа. Энэ 3 хөл бөмбөгийн талбай бол хүүхд залуучуудыг спортоор хичээлэх, ялангуяа хөл бөмбөгийн спортоор хичээлгээд том төлөвлөгөө болох байхаа гэж харж байна. Мөн одоо уянга сум, хар хорин сумдын төвийн засмал замын автозамын нээлтүүд боллоо. За одоо хар хорин суманд 320 хүүхдийн сургуулийн хичээлийн байр, за мөн соёлын төв, шин цэцэрлэг, шашны сургуулийн дотор байрны асуудал, за хужир суманд шин цэцэрлэгийн бүтээн байгуулалтын асуудал, за Баталцын суманд манай шинэ захиргааны барилгын байгууламжийн асуудал, за Орхон голын том гүүр, автозамын одоо 13 км автозамын ажил, 3 гүүрний ажил гэдэг бүтээн байгуулалтын ажлууд, мөн Зөв Баян улаан суманд спортын ордон заалны бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. За Уянга суманд энэ жил соёлын төв, за бусад бүтээн байгуулалтад орсон гэсэн одоо дотор байр, мөн одоо ажил ид өрнөж байна гэдэг олон бүтээн байгуулалтууд өрнөж байгаа. Тэгээ энэ бүгдийн арга хэмжээнд оролцож бас одоо эх жилийн төсөвт тусгах иргэд за төсөвт байгууллагуудын саналыг авч явж байна. Хар хорин сумын хүүхдүүд хөл бөмбөгийн талбайтай болсноор хөл бөмбөгийн тэмцээнд гаргасан амжилтаа дээшлүүлэх тогтмол бэлтгэл хийх таатай нөхцөл бүрдэж байгаа юм а. Хар хорин сумын 1-2 дугаар сургуулийн удирдлагууд болон хүүхдүүд шинээр баригдсан хөл бөмбөгийн талбай нээлтэнд зориулсан хөл бөмбөгийн тэмцээнийг өнгөрөх амралтын өдрүүдэд зохион байгууллаа. Тус тэмцээнд 10 ихэр сумаас 2 багийн 20 гаруй тэмэрчид оролцож байгаа болон хар хорин сумаас 8 багийн 80 гаруй тэмэрчид оролцож байгаа юм. Энэхүү хөл бөмбөгийн тэмцээнийг хөл бөмбөгийн талбайг барьж байгуулах ажлыг гүйцэтгэсэн компани ивент итгэж байна. Хар хорин суманд бүтээн байгуулалтын ажил хийгдсээр байна. 2016-аас 2019 онд хар хорин суманд Бентамир спортын хороо шинээр баригдсан, засмал зам гүүр шинээр тавигдсан, эмнэлгийн тоног төхөөрөмж шинжлэгдсэн гэх мэт олон ажил хийгдсэн. Мөн 2019 онд шинэ соёлын төв, 640 хүүхдийн сургууль, шинэ цэцэрлэгийн барилд ашиглалтанд орохоор төлөвлөгдөж, барилгын ажил 90 гаруй хувьтай явагдаж байна. Цаашдаа хар хорин сумд хуучин ажиллаж байсан гурилын үйлдвэрийн үйл ажиллагааг сэргээх юм а. Өч бүрийн 21 цагт та бүхэндээ хүрдэг онцлог цаг мэдээллийн хөтөлбөр энэ үрээд жаргаж байна. Сайхан амраарай үзэгчдээ.